Сайн бацгаана хүмүүстээ өнөөдөр бүгдээрээ үржих үйлдэл хийж сурцгаанаа. За ямар ч 2 дугаар ангид бол бүгдээрээ нэг оронтой тоогоор үржүүлэх хүрдээ үзчихсэн тийм ээ. Тэгэхээр эхний бодлогон дээр бүгдээрээ хүрдээ сэргээцгээе. За 3 7 21 тийм ээ. Хооронд нь үржүүлээд бичиж байна. 8-ыг 2-оор үржүүлээд 16. 5 6 30. 4 8-ын 32. За тэгвэл одоо 2 оронтой тоог нэг оронтой тоогоор хэрхэн үржүүлэх вэ? За эхлээд бүгдээрээ 3-ыг 5-аар үржүүлнэ. 3 5-ын 15 тийм ээ. 15-ыг ингээ хоёр талд салгаад чихнэ. Уртлынхын тоог дээр хамгийн дээр нь 2-ын дэтэл артлынхын тоог 3-ын доотлолт ингээ 15. За дараагийн ээлжинд 3-ыг 2-оор үржүүлнэ. 2 3-ын 6. Дээрээ байгаа нэгийг нэмээд 7. За дараагийн ингээ болцсон шинэ болгон 75. За дараагийн бодлого нь 6-ыг 7-оор үржүүлээ. 6 7 42 салгаад чинь тийм ээ. 5 6 30. За 30 дээрээ 4-ийг нэмлээ дээдлийн 34. За багш нэг 24-г бичсэн мэлээ. 34 шүү. За тэр дээрээ зөв бичээрэй. За дараагийнх нь 2 8-ын 2 4-ийн 8. За дараа нь 4-ийг 9-оор үржүүлээ. 4 9-ийн 36. За одоо 9-ийг 3-аар үржүүлнэ. Дараагийн бодлого 27 салгаад чинь тийм ээ. За дараа нь 9-ийг 7-оор үржүүлнэ. 7 9-ийн 63. Дээр байгаа 2-ыг нэмлээ 65. За ингээд бүгдээрээ бичлэгээ төр зогсоогоод эхнийхээ нэг 2 оронтой тоог нэг оронтой тоогоор үржүүлэх даалгавраа хийчээд дахиад бичлэгээ үзээрэй. За 3 оронтой тоог 1 оронтой тоогоор үржүүлэх. Энэ маань 2 оронтой тоог 1 оронтой тоогоор үржүүлэхдээ яг адилхан л зарчмаар явна шүү. За 8-ыг эхлээ 2-оор үржүүлнэ. 2 8-ын 16. Дараа нь 8-ыг 7-оор үржүүллээ. 7 8-ын 56 тийм ээ. Дээр байгаа нэгээ нэмлээ 57. Салгаад чинь 57-гоо. За дараа нь 8-ыг 1-ээр үржүүллээ 8. 8 дээр 5-ыг нэмлээ 13. За хоёр дахь бодлого 4-ийг 3-аар үржүүллээ 12. Дараа нь 4-ийг 5-аар үржүүллээ 20. Тийм ээ. Дээр байгаа нэгээ нэмлээ 21. За 4-ийг 2-оор үржүүллээ 8. 8 дээрээ дээр байгаа 2-оо нэмлээ 10. За дараагийн бодлого 5-ыг 6-аар үржүүллээ 30. Дараагийн тоо 6-гаа 2-оор үржүүллээ 12. 12 дээр байгаа 3-аа нэмлээ 15. Дараагийн бодлого тоо 6-ыг 6-аар үржүүллээ 36. Нэгийг нэмлээ 37. 3750 гарах нэ. За одоо бичлэгээ зогсоогоод дахиад 3 оронтой тоог 2 оронтой тоогоор үржүүлэх даалгавраа хийчээд дараагийнхаа бичлэгээгээ дахиад үргэлжлүүлээд үзээрэй. За 2 оронтой тоог 2 оронтой тоонд үржүүлэх. За өмнөх 2 оронтой тоог 1 оронтой тоогоор үржүүлээд 3 оронтой тоогоос 1 оронтой тоогоор үржүүлэхээ маш сайн сурсан байх гэж найдаж байна багш. За тэгэхээр шууд бүгдээрээ бодохдоо 8-ыг 24-оор шууд үржүүлэх шүү. За 8-ыг 24-оор үржүүлэхээр 4 8-ын 32. 2 8-ын 16 дээр 3-ыг нэмээ 19. За эхлээд 8-аар үржүүлчих нь. Дараа нь 1-ээр үржүүлнэ 24-ийг. 24-ийг 1-ээр үржүүлэхээр 24 өөрөө гардаг тийм ээ. Тэгээд 2 хариугаа хооронд нэм. За энэ 2 дээр нэмэх тоо байхгүй учраас 2 хэвээрээ 1 9 дээр 3-ыг 4-ийг нэмлээ 13. 1 дээр 1-ийг нэмээд 2-ыг нэмлээ 4. Доош нь шууд 2 хариугаа хооронд нэмэх нь шүү. За тэгээд энэ дээр анхаарах зүйл нь болохоор 1-ээр үржүүлэхдээ хамгийн артал буюу энэ хоёрын энэ цэнхэр тэмдгээр тавьсан нүдийг хоосон үлдэн тоо бичгүйгээр үлдэн гэдгийг анхаараарай. За хоёр дахь бодлого 6-гаа 32-оор үржүүлнэ. 12 3 8 3 6 18 нэгийг нэмлээ 19. За дараагийн ээлжинд 4-өөр үржүүлнэ тийм ээ. 4-өөр үржүүлэхдээ хамгийн арын зайн дээр нүдэн дээр бол юм тоо бичихгүй орхино гэсэн. За 2 4-ийн 8 3 4-ийн 12. За шууд доош нь нэмлээ 2. 9 дээр 8-ыг нэмлээ 17. 1 дээр 1-ийг нэмээд 2-ыг нэмэхээр 4. 1 маань хэвээрээ гарах нэ. За дараагийн хамгийн сүүлийн бодлого 3-ыг 52-оор үржүүлнэ. 2 3-ийн 6 3 5-ийн 15. За одоо 9-өөрөө 52-оор үржүүлнэ. Гэтэ яг хамгийн арын тоонд нүдэн дээрээ тоо огт бичихгүй тийм ээ.
За 2 9 18 салгаа 40. За 5 9 45 45 дээр нэгийг нэмтээ 46. За ингээд доош нь нэмлээ. 6 13 8 4 гэж бичихнэ. За ингээд хүүхдүүд минь энэ үржих үйлдэлийнхаа гэрийнхаа даалгаврыг бодцоод тооны машинаар юм уу аав ээжээрээ шалгуулж болно шүү. За бүгдэнд амжилт хүсье. Дараагийн хичээлээр